Оо тогтыг нааш ч юм уу. Өөдөө. Босоод яа яа. Хүү яа нэ яа. За би яаж ч ядасан чамтайгаа шүү мэдөө. Та бүхэн энэ хамт олонны өмнө хүн байдал хийгээд байл та. Хаана байгаа ямар хамт одоо? Юу гэдэг энэ эргэн тойрнуудаа хараач. Бидэртэй чи ишиг хураг байгаас нь хамт өслөө. Хоо. Хажууд нь ингээд намайг ингээд дагнаад байгаа чинь таныг дахиад ингээд боддсон байгаа үстэй. Чи өөр надад тоглоод байна те? А? Чи өөр намайг өдөөд байна тийм үү? Тэгвэл манай хэдээс хол очиод гэрийн гадаа очиод үтгэв. А? Үтгэв. Үзье. Тэгээ үтгэв. Хи ямар түрүүлээ За явж. за маш маш маш. За за маш маш. Чи маш хөөш. Юу да? Яа нэг нэ чи. Юу? А? Өөдөр аа би тоглох юм аа. Ээж гисэн тэгвэл чамаа тоглож чадчих мэдүү. Хүн сороос гутгаад энэ танд манд ураа идэх энэ одоо дууслаа тамслууд. Яасан бол юм бэ? Аяа хоёул дахиад та тоглох ба тоглох тоглох боли аа боли. Боли. Барагтай хан байх шүү зүгээр. Танд манд ураад хамаагүй байхгүй болох хатах. Юугаа хардаад би та нар? Яг уу дахин хүн ботныг юм юм байт. Яг бүрдийн ураа. Яа яа та гүлгөө. Яа. Энэ хүн энэ. Жижиг юм, жижиг юм. Энэ аль юу шатдаг. Энэ жижиг юм. Энэ том. Ай. Миний хөө. Ха? Наашаа сууч. Одоо наад цамцны чин тухай ярих цаг нь болж. Яа, өөр цамд өрөөд өмсөхгүй шүү. Өмсөхгүй, өмсөхгүй, өмсөхгүй. Миний хөө аавгаа сайн анхааралтай сонс. Чамайг нялх байхад ээжий чинь энэ хойж өгсөн цамцыг чи хийцлийг өөрчлөхгүй томруулад яг энэ хэвээр нь хойж өмсдгийг аав нь мэднэ. Миний хүү чинь нууцхандаа ээжигээ хайгаад хэрвээ өөр цамц өмсчүүл ээж нь танихгүй өнгөрчих юм болов уу гэж дотроо бодож явдгийг чи аав нь мэднэ. Чи надаас зөндөө асууж ирсэн. Аав нь тэр хүний талаар ярих дургу. Ярихыг ч хүсдэггүй. Та яагаад одоо болт ерөөсөө юу ч ярьдаггүй юм? Маш их гомдсон болохоор. Тиймдээ ч аав нь чамайг ганцаараа өсгөнө гэж өөртөө ам өгсөн. Та хоёрын дунд яг юу болсон юм? Тэр бол аавын асуудал. Миний хүүг ээжтэйгээ уулзах хүслийг нь хорж болохгүй гэдгийг аав нь сайн мэдчих. 24 жилийн дараа ээжийнхэн тухай ярьж чад уучлаарай. Миний энэ сэтгэлийн зовлонг чи амсрахгүй шүү. Тэр нэг юм. Энэ ээжий чинь овг нэр оршин суугаа хаяг нь. Тэр аваа сурглаад очил олох байх. Миний хүү чинь том эр хүн болсон байна. Ээжигээ очиод олж уулз. Сайн уу? Ээжээ. Бүлтэг хүү найнаа. Хүүн таныгаа яасан их хайсан гэж эцэст нь оллоо ээжээ. Ээжээ. Тэдүкко. Хүүн таныгаа тэрч болох уу ээжээ? Сайн уу ээжээ? Бүтээг хүү найнаа. Үүн таныгаа яасан их хайсан гэж эцэст нь оллоо ээжээ. Үүн таныгаа тэрч болох уу ээжээ? Өстөө яригдж байна. Миний хөө. Хүү баяа. Бүлтэг. Тэдний ярьдаг та. Та бүр айл өглөө ирлээ шүү дээ. Тийм үү? Тий. Муу таа таа. Чи харин хайчдаг юм алга болчих юм. Эртээ. Түүсээ 20 мөнө хоцолж байгаад ирж штэ. Та ойрд багтаага холбогдож чадаагүй сандсан байж юу? Тэлэг сайн гэнэ гадаад. Сайн. За чи асуудалгүй сайн байгаа. Та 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 та. Та тэгээд ирсэн хэрэг дөрөг юу вэ? Дүүгээ танаад ирсэн үү? Тий, дүүгээ саналаа. Ах нь одоо энэ танаа энэ хоньноос ч юм биш үү? Харж байгаа заяа. Аим гоё юм тарган марган. Нөө зээлөө шиг өгзөг мөгцөгтэй. Тэдрээс нь аваад хотор. Одоо цагаан сар болж байна. Хотод авчаар. Би чамд хэлээд байгаа ш. Чам орилуул орохгүй л бол бусад бүх талаар чинь дэмжнэ гэж аа. Баяха. Та тэгээд одоо хонь зарах чи ядаж хоньныхоо насыг мэдэх юм уу тэгвэл? Энэ чанаа шалдлаа ширээн дээр хэвтүүлэхэд тэрний насын таамаатай юм. Гол нь юу чухал вэ гэхлээр тэр хоньны чи энэ гоё сүүл нь. Нэг юм над чиг байж затлаа болчих. Хой хотод хон тийм их зарагдаад байгаа юм уу? Чи юу яриад байгаа юм бэ? Улаанбаатарчууд нь штэ. Урдураа улаан хонь гаргахгүй. Цагаан сар болох бүгдийг хэвтүүлж штэ. Хөш та яагач манай гэрт очиод хэдэн хон авчаачдах уу? Би бас тэр нөгөө бизнес мизнесийг хийж үзье л та. За наад чи би бодож. Ой, бизнес яах вэ? Бизнес. Бизнес гэснээс. За та нар одоо намайг юу гэж харах вэ? Юу? Юу юм? А? За. За миний хувцасыг харж байна уу? Та барьж лээ. Ерөнхийдөө яг уу танаас нэг жоохон франчайз аваад санаа аваад хийцэн баггүй. Би энэ автобусантай байна штэ. Шидэт VIP хайрцаг гэж нэр өгсөн. Юу тэгээд баях юу н шидэт байгаад байна? Юу шидтэй? Одоо эхнээс нь үзүүлээ л да би. Ма. Алчаа. Би өөрөөсөө нэг шидэт хайрцагнаас юу өсгөө? Хэл. Хэл. Та тэгвэл байхгүй штэ тэ. Чаддсан бол энэ дотроосоо заяа. Дүү утас гаргаад. Ма. Па. Ганц зүүч биш. Бүр коморо заа. Төөд. Эй. Чам мэдөө хамрын юм хөнөө. Герман, Англи, Энд, Монгол аль нь авах вэ? Сонгоо. Ажиллаж байна. Ажиллаж шиг. Яа. Найз охин байна уу? Найз охин уу? Ма. Чад миний найз шиг бодод байгаа юм. Улаан биш. Энэ бол миний галтгоо. Бөө, цоошуур, хорхог, боодог бүгдийг нь хийж болно. Манай пабор орж ирээд мини барнаас хүссэн мөнх зүйлээ худалдаж авах боломжтой. Натага цинг цинг таматага цинг дунчуга дундахин дурана цинг. Та дууч чаддаг ч байсан чаддгүй ч байсан мөнгө өгөх юм бол та дуучин. Хэрвээ та амрахыг хүсвэл манай 2.5 одоо зочд буудлаар зочилж хоногоор цагаар бүр минутаар ч гэсэн авах боломжтой. А энэ үү? Энэ алжаасан хүмүүс зориулагдсан шидэт моторын өрөө. За нөө хэдүүлээ явж байгаа. Гараад хайчих. Манай тус ингэж бодно штэ. Биш. Чиний энэ амбаас юм чинь тэгээд одоо ийм их юм батдаг юм уу те? Аргыг нь олох юм бол азраг адууч байхгүй штэ. Яа, миний ахта мундаг байгаа юм байна да. Хотод ч хөдөөч бизнестэй. Easy money, easy money, easy money, easy money. Сайн байна уу ээжээ? Бүлтэк хүү нана. Би таныгаа яасан их хайсан гэж эцэст нь хүн олоод ирлээ ээжээ. Би таныг тэрч болох уу? Энд чи идэх зэрэг 7. Тэгээд 10. 10 дээрээс одоо дахиад 5 кг авчихна. Гэт. О баяа. Нэг гэрч. Аа. Та дүүтэйгээ нэг тийшээ яваад өгөөч тхөө. Хаашаа юу ярьдаг. Би наа чинь хүмүүсийг баахан захиалга авчихын захиалга баталгаажуулаа байж шít. Наа хүмүүстэй газ авч өгөхгүй бол нэхэд байна ойлгож байна уу? Ойлоо тэгж яагаад наад цагаан сар магаан сарын дараа гой тухтай яваа заа. Дүү нөгөө нь хараа. Үгүй чи аль энэ харж байгаа том үзэгтэйгээс нь надад сонгоод өгöd хөлтөө. Тэ? Би мэдэхгүй байна надад чи. Гялза гялза. Том том үзэгтэйг Том үзэгтэй. Ос бороо. Хоёлаа нэг ажил хийх хэрэгтэй байна. Чи одоо сайн сонсч заяа. Ингэн биднийхээс 150-аар авна гэж ярил яг 3 нуурах гэдэг байгаа юм. Ингэж л авал ашигтай болох гэдэг юм байна. Хөөе миний ага. Дүү нэстэ. Таны энэ биелэмсэг ухааныг одоо л нэг шалгая даа юу. 8-аас 10 дахин нугалардаг тийм бизнес гэж байх уу? Байхгүй шүү. Тийм бизнес гэж юу вэ? Хөөе та чи байна хөөе байна. Энийг хардаа. Юу яа? Сая би орлоо. Энийг хардаа. Ингэж байгаа хөх энэ дээр. Та бугын арь сэр өндөр үнээр их хэмжээгээр авна. Өндөр үнээр гэж битэн байгаа хөх энэ дээр. Гэхдээ тэгээ наа чи ямар бизнес юм? Өндөр үнээр авна гэтэн байгаа үедээ энэ дээр. Та энэ дугаарлаа далаад асуудаа. Зүгээр. Юу гэх юм тэгээд? Өндөр үнээр авах уу гэд асуухгүй юу? Хэдээр авах уу яагаад ийхээ гэд. Түмийг яаж мэдгийг тийм үтэй. Тооцоо бодож очоо. Аль вэ? Дугаар нэ нэ. Аа байна. Энэ зарын дагуу ярьж байгаа. Аа за. Тий. Цаа бугны шир авъя гэсэн юм уу? Оо тийм тийм авна гэсэн. Нэг ширхгийг нь хэдээр авд юм бэ? Нэг ширхгийн сая төгрөгөөр авч байгаа. Сая төгрөгөө. Тийм тийм сая төгрөгөөр авч байгаа. Тэгэхээр дөрвөн шир нь 4 сая юм уу? Тийм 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 4 сая төгрөг болно дөрвөн шир. За. За за. За би эргээд нэг ярив. Тэр. Нэг шир чинь 1 сая. Тэгэхээр дөрвөн шир хэд үү? 3 сая. Утаад байгаач. 4 сая. 4 сая төгрөг. Нэг дахин нуух хийж байгаа үстэй. Энд чинь хашаа тийм хор үт юм уу? Та бугч нь хор байдаг байхгүй юу? Төөхөн байдیں۔ Гэхдээ тэр надад ч одоо хаанаас олох юм бэ? Надаа нэг сайн мэдээ байна аа. Дүүднээс тэ таньдаг бүр цаа бугын сүрхтэй хүн байна. Тийм үү? Би яг энийг мэдээ дугаараар ханталаад авчихсан. Ярих уу? Ярил л та. Яри. Ярих таа. Би яриад асуугаад таа. Гол нь ой хараа хямдхан гэж ярих хэрэгтэй байхгүй юу? Өмнө нь асуу. Дуудтыг. Оо байна уу? Оо содур ах уу? Оо сайн сайн ахаа бүтээх байна уу? Оо нам тайван дүүн малаа малаа л байж гин. Гол юм асуу гол. А та чинь бүр нөгөө нэг цаа бугын том зүрхтэй штэ ахаа. Дүүн харин нэг юм асуух гад нэг цаа буг одоо хэд байна? 300 мянгаас 400 мянга. Дөрөв хөлөөгөө те? За тийм ээ дөрөв хөлгөө цаа буг байна ч гэж юу ах вэ? Хош дугаар ахаа. Танд биш те зүг зүгээр байж байгаад чад хийсэн ч юм уу эсвэл дурдаар ингээд өнгөрцөн тийм цаа буг байна уу? А 7 8 байгаа юм бүр. Дөө дөө. Наадхаа та хэдэд өгье? А бүр үнэгүй авч болох юм уу дүүн? Юу ярих юм бэ? 105 хэлээч та. 100 мянга. А тийм үү. За тэгвэл дүүн эргээд яриа ахаа. Удахгүй очиод авч магадгүй шүү да. Магадгүй ч. Ингэсээгээд эргүүл хэлж. Энд чинь очлоо гэд. За. Одоо чинь гэд хэлээч. Та очив нэгэд хэлсэд би. Нэг буган 400 мянган төгрөг гэхлээр нэг бугнаас чи 4 шир гарна. Тий. Тэгэхээр тэр чинь 4 сая. Энэ өстой амар бизнес амар бизнес шүү. 10 дахин уртчих байхгүй юу? Аа бай. А сайн ярьсан юм байна. Тэ. Тий байна байна шир байна. 300 баг мó. А 300 арай өрөхгүй байна. 100-га шир бол байна. Тулцсан 300 хэрэгтэй байгаа даа л да. Тий. Гэхдээ хамгийн гол нь ийм богинохон хугацаанд одоо над чиг ингэж олох хүн байхгүй байхгүй юу? За тэгвэл тэгээд Тий. байгаагаа аваад ирдэ. За тэг нэг нь сая төгрөгөөр бодоод мөнгөө хэлтэй байж. За. Тэ. Муу хийдэг байхгүй яга. Хүч. Баяха бүлтик намайг авчиж дөхөө. Хүч. Танд билээ 10 сая төгрөг байгаа мó? Байхгүй ээж өгсөн 24 мянган төгрөг. Ар гэрийн гачигдлаар гасагдлаа уйлахтан байна. Биш. Одоо ерөөсөө шуудах. Юу цаг авч чинь сууж. Баях баях баях. Таны энийг яаруудан дандаа танд гай болно шүү. Биш нэрэ. Бизнесийн гол нэг зарчим байна. Ямар? Тууштай. Төрүүлж алхах. Төрүүлж хөдлөх. Тэгжиж их ашиг болдог байхгүй юу? За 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 за. Тэгвэл өнөөдөр амраад маргааш өглөө явъя таа. Түү. Гэс удаа гэс. Маргааш. За тэгээ миний сэтгэл зүг юм бидээ та. Эр хүнсэг байж та очиод Юу сэтгэл зүг мэтгэл зүг вэ? Хөөе асуудалгүй ах нь очиж зүг шажигнуулсан заа. Ой миний хөө очиод хэлье гэсэн үг бүгдийг хэлээрэй заа юу. Ойлгох та. Хөшөө та ярьчуд юундаа сурч ирээд байгаа юм бэ? А? Очоод чирэд аваад ирэх юм тэр юм атсахыг. Чи авчиж болохгүй шүү дээ. Хөөе. Худлаа танаар тоглохгүй юу? Таныг явуулах юм худлаа. Үлдэгэ. Биш. Ер нь яг хоёлаа ам дээр нь авчирх юм уу? Алаад аваад ирэх юм уу? Тэрийг бас бодох юм биш үү? Яна энэ нөхөртөө ер нь явах нь зөв үү чи? Та түгээстэй бүх юм зүгээр даа юу? Тогтолтой. Ийм юм, ийм юм, ийм багслаа. Очоо заяа, сэлэрдэл цагаа толгойг нэргүүлээд тэгэл автобусандаа бүслээд цоглол хийчих юм. Энэ яасан муу ёртой хохиртой хөш. Худлаа худлаа тоглодог тоглодог худлаа танаар тоглоом идэх хаа. Та миний авцаан тууцгаа даа юу? Мэдж байгаа сте тий. Асуудалгүй ямар ч асуудалгүй. За бэлтгэх бэлтгэх юм байхгүй мó таа чамд. Би болтоо. Сайн сууж гараа. За баяртай. Бид нар зөвхөн начруулж өгöd ирсэн. За миний хүнстэй. Сайн ороо. Миний авцаан тууцгаа даа юу? Дараа даа юу? За би явах вэ? Би явах зүгээр. За илүү хурдлаа. За миний хүүхдүүд. Сайн явцгаагаарай. За зүгээр. Та зүгээр харин хөдөөгөр навчих нүү, гисгэлэнгээр навчих нүү гүлгээд байж заа. Үгүй чи юу авчихгүй штэ ааш. Тэсээ яагаад юм бэ? Буган тийм амар хайртай. Анаа авч цаа буг гэхээс шүтэн ш тагаа. Амар хайртай. Яах вэ? Яах вэ? Яна уушлаарай намайг. Юу уучлаарай гэж. Чи ч одоо энэ хэр тал ганцаар чөтгөр шудамж юу вэ гэж зогсож идэв. Би харин автобус зогсож байгаа хорно гүгэд ирлээ. Би замд чинь дайгдчих болох болов. Юу зам дайгдах? Наач өвтөр хоёрын хоёулаа. Болно. Болно штэ. Яаж эмэгтэй хүнийг энэ тал дээр ганцаараа ингэ үлдээдэй. Тэгсэн чинь нэг хүн машин зүүн суулгалаа гэд бензин идэхгүй шүү. Болно даа юу. Да сууч. Долоогоо бай. Чи одоо юу ярьдаг юм бэ? Би нэрээ цэргийн хүн болъё гэж боддог байсан шүү дээ. Бас спорт болгон тамирчин ч болъё гэж боддог байсан. Тэгсэн одоо шал өөр мэрэгчлээ. Ягаад ч юм болов. Тийм үү? Манай машинд бас нэг сонирн мэрэгчлээ ах байна. Та чи сууж байгаа дахиж зүг. Маяг та чи ямар мэрэгчлээ гэдэг үг лээ? Улс төр судлаад дөрөв сони юм яриад байдаг. Одоо тэгсэн чи өөрийнхөө унд сэвтгийг судлаад байж. Чи тэгвэл ямар мэрэгчлээ? Өө би таны бодвол мэрэгчлээ шүү да. Би хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэр газар тариалан гахаа судлах мэрэгчлээ шүү. Юу гэдэг байгаа юм бэ? Зүгээр малчин гэж та наадгаа. Өө тэр чинь гэсэн мэрэгжил та. Таа. Үүши. Баларсан юм бэ чи доо. Яатан бэ? Та нартай баахан юм ярьж явж байгаад бензин авахаа мартсан байж тээ би. Энэ аль түрүүн шаран нассан байсан байхгүй юу? Яана. Орой бензин колог байгаа юу? Бид нар ингэ таана яваад байна. Та санахгүй юу ч харагдахгүй юм. Ха. Та түр зогсож орой. Та ингэ зам салсан уу? Үгүй. Би ерөөсөө замаасаа гараагүй шүү дээ. Та яг салцсан байна. Энэ төв зам биш вэ? Бүр хуучны зам байна. Тийм. Ээ, гурлаа ингэ төөрдөг юм уу? Яг өөрөө. Буцгүй. Тий, тий. Энэ лав буруу зам байна. Бид нар ингээд харахаа яваад дими. Нэг газараа эргэлдээд ээчч мэднэ. Өглөө болохоор хөдлөе. За баг тэрэн дээр хаа тий. Энэ машин ч одоо ингэ зогсчих юм бол гурлаа хөдөөд өгнө гэсэн үг үү? А? Ойр хавьд айл харагдав уу? Харин харагдчих юм алга. Гэтэ юу заашгаа? Одоо яах вэ нэ? Болно болно. Тэнд тэнд нэг эзэнгүй байлаа шиг шүү дээ. Хаан. Шинэ харахгүй шин чи яаж хараад там бэ? Тэр урд лэн. Тийш явчих. Тийш юу тий? Энэ тухай амьдэрдэг юм шиг байна. Гурлаа гал төлье. Ойрхон төлчих юм чи олоод иртээ. Тэг. За за би бас хамт авчиръя да. Модын. Тэгвэл надаа гэрлээ үлдээчээрэй. За. Тэгэл одоо мод болгооч юм гэрэл байхгүй та гарч идэм байхгүй харангуй. За би машинаас авчи. Юм бэ? Хайхтах чи одоо. Чи одоо ийм ойрхон моднууд байсан л шүү дээ. Ганцаараа гараа авчих юм дээр заавал хүнийг дагуулж гараад. Нүгтүүгийн хүний ахын бол дүүтэйг хамт гардгүй юм уу? Хүн айгаад тахтай. Ярьчаагүй. Яг ойрхон яваа. Хүний айгаа яваар гэж шүү. Цавар харалтаа мод харалтаа. Хайлын хайлын. Юу байсан бэ? Юу вэ? Хэч хэч. Нандаа чи түгээр үү? Пэно. Яста. Төлх юм алдаж байна уу? Хайлагч. Энэ цохон яагаад гарцсан? Гал төлөх юм чи утааг нь гарах хэрэгтэй шүү дээ. Нэр юмс тийм их те. Битэр нэг жоохон мод олоод ирлээ. Баярхан машинаас ч бүх юм гарч иж байгаа. Төлөх мод гарч ирээгүй дээ. Үгүй байсан юм аа. Маргааш харин энэ моднуудаас машин тагчээ та. Одоо ч яхав. Нүмер азрын. Өглөөл жоохон даарах ах шүү. Би ч гайгүй л дээ. Харин баяах жоохон дааж магадгүй. Би даарахгүй хөөе. Машинд байсан бүх мешокнуудаа оруулаад ирсэн. Даарна гэж байхгүй зэ. Баяаха та гитар тоглолт юм уу? Дараа. Аа. Үгүй наадах чи би зүгээр зарах гэж байгаа. Чи тоглож чадд юм уу? Марухан. Миний ээж дундаа их дэлхийг багтаана. Бүвэ бүвэ их дэлхий бүвэ гэж дуулна. Үлцээтэш минь нүрээ дэлхийтэйгээ бүвэлээ. Үлэгийн бүвэтэй дэлхий амгалаа. Бүвэ бүвэ ээжийн бүвэтэй дэлхий бүвэ. Миний хүүгийн Ану ээжээ. тэмүүлжсэн Тэр хүүн байна. Миний Хүүн таныгаа яасан удаан хайцсан гэж эцэст нь таныгаа оллоо ээжээ. Хүүн таныг тэрвэрч болох уу ээжээ? гэж дуулна. Учралтэш минь нүрээ тэнгэртэйгээ бүвэлээ. Ояхан бүвэлээ. Яагаад юм? Нанда. Нанда нандах бол. Чамаг дуудуулаад энэ тэндхийн сүнс дуудах шиг байна. За юу гэж дээ? Чи тэр харалтаа. Ачуу. Байхгүй болтон байд. Би ормоор. Сая сонссон уу? Би ормоор. Тааш. Тааш. Ачлаа. Цааш. Би ормоор. Бүлтэгэ. Бүлтэгэ. Насрэ. Хөлдөж үхэж штт. Монголог. Би Чи юу хийж байгаа бэ? Айлгаа юм аа. Ой. Та хоёрын очих газар энэ машинд чинь нууцаар суугаад явчих гэсэн чинь энэ машины дээр чи ямар амар хүтэн байт юм бэ? Юу ярьдаг мэдэхгүй яадаг. Осгох чинь, үгүй осгох чинь гэсэн үгүй. Нөгөө аавын цуглуулж исэн нөгөө хитэн цаасын мань унтчихад нь хулгай хийгээд гараад ирсэн. Яадаг юм? Ачигтай наймаа хийх гэж байгаа юм чинь тэгэл эргэлдүүлээд газ буцаагаад өгч шít. Яаж байгаа чи? Тэгж болохгүй. Яагаад тэгж болдгүй юм? Танай энэ баая чинь бизнес хийгээд би хийж болдгүй юм уу? Тэг нутаг усны хожиж чиж одоо. Чирийг бизнес хиймээр ирсэн бол анхнаасаа үнэнгээ хэлээд хамт явж болдгүй юм уу? Тэг би хэлээ үдтэй. Хүн айлгаж. Би хэлсэн мэт дээ чамд. Би хамт явъя намайг аваа явчих гэсэн чинь гуйлагч муйлагч нар дуудаадсан юм ээжиж. Ой. Бензин голог тэнд байсан байж тээ. Оо тийм бит. Памби. Памби. Яава. Өчтөөсөн чи энэ байшин тороод гүгээд байсан үү? Тэгсэн чи ямар ч хүний мөр байхгүй. Би юу? Тий. Оо үгүй би автобуснаа шууд байшин руу орсон үе. Юу балаа болоо юм яриад. За явъя. Гэлц ой. Сони юм да. Яа таа? Утас одоо зүгээр ажиллаад ах юм. Одоо явъя. Яасан бэ? Одоо явъя. Энийг шít угаасаа. Угаа. Яадгийн ч юм. Хоёр нэрээ хөгжилтэй юм аа. Нэнда. Чи нутагтаа очиод юу хийх вэ? Юу хийх вэ чи? Ой, мал минь ээ, мал минь ээ. Малаа л хариулъя дээ. Би чамаас асуусан юм уу? Малаа л хариулна да. Малаа. Баяхаа. Баяхаа. Нэнда таныг дуудаж байна. Яасан? Замын километр заасан шоо. Хэд дээр явна? Сая 298 өнгөрлөө. Аа за за. Дүүн 319 дээр бун шүү. За. Аа минь хүлээж байгаа. Шүн бүр нойргүй болсон байлээ. Хурдан очиж сэтгэлийг тайвшруулъя. Аргагүй аргагүй. Зөвхөн дулсан чиний дүрсийг яаж би мартаж чадах билээ. Одоо буух ч юм уу те ер нь бол. Юу? Тий. Яаж санаж чадах билээ. Зургаан жил чамаас өгтөж таагүй намайг чи таньсаж таниагүй юм шиг өнгөрсөн. Надад Аяха. Аа. Жоохон удаа явж идэх үү? Яасан? Дотор мухай өргөд байна. Цоо хонголох уу? Оо яах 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 яах. Чи даартна. Яах. Чамайг харсан ч тэрсэн гэсэн чарлах хүсдэдсэн. Зүсэрч хөврөх борон төслөг зөвхөн надад ирсэн гүнгийг яаж тэд мэдэрч чадах билээ. Зүтэрч тулах ганцхан амьдралаа зөвхөн ганцаар үдэн гэдгийг яаж бид мэдэрч чадах билээ. Бүлтэг. Ой, бүлтэг. Яатан. Хоёлаа бас нэг нутаг усан олон жил сайхан найз төхөд явлаа штэ. Хоёулынх нэг нь томор юу? Тхүү. Чи баяахыг харж байгаа үсттэй өөр ингэсэн бизнес бизнестэй эвгүй гар штэ. Чи намайг гаралт хугаасан. Чи ер нь надад туслаа өвгөн. Юу дүүгүү? Юу юу гэсэн үг вэ чи? Холоо баяаг буцаад чи миний аваа явчих. Хөө мань нэлийн хитэн шир авчнаа. Нэрнгээсээ шүү. Бүлтэг би томрох юм бол заа юу? Би баягаас илүү би чам гүдэн татна штэ амлаа. Би тэ утаа дагараа мө гүлэг мөн. Хөө Памби би чамд гэж хэлээ да. Чи одоо буцсан дээр шүү Памби. За утаад яв. Тоглож явах чинь. Тоглож явах чинь зүгээр. Гэтэ бүлтэг баяа хитэн өрхтэй юм бол овоо цуцаа юм харагдаадсан. Бөнгөн ингэлтэй биш үү? Хөөе хөөе. Памби. Энэ зүйл чамд ямар ч ашиг байхгүй Памби заа юу? Чи зүгээр одоо замын унаанд суугаад бутаад яв. Памби би гуйдын ямаар. За за за. Явдгаа. За тоглож штэ. Тоглож явах чи миний одоо ахиж юм илээ балаа юм ерөөсөө ярихгүй зүгээр тоглож явах чи. Юу хараад байгаа? Чамд ямар матай. Баяаха. Чупа. Я я. Баяах. Аа. Энэ машины чи ингээд харахаар ингээд юу ч байхгүй мөртлөө ингээд угаад угаад үзэхэр амьдрал хэрэгтэй хэрэгтэй гой гой юм гарч ирээд их юм те. Илгүй яадаг юм бэ? Энд чи ерөөсөө тэр чигтээ миний амьдрал явж байгаа шүү дээ. Оо за за. Миний сайхан машин байхгүй бол би бас байхгүй л гэсэн үг. Ха. Хаана очиж зогсно? Би дагаал зогсно. Энэ машин уу? Тий. Аргагүй аргагүй хүний үнэтэй цайтай юм. Сайхан амьд байгаа юм да. Орох уу? Би орохгүй. За. Чупа. Биш би яц. Хад чи энэ хавар баач хийгээл явж байгаа биз. Хоёул өөр дэлгүүр орж идэх байгаа. За тэгээ да. Су тийш. Хад чи араас ирнэ гэж. Ой. Ой! Баяа бити удлаараа би доор нь байсан ой. Ой! Ой! Үхлээ! Та одоо юу их ундаа авч байгаа? Юу нэх вэ юм? Энд чи угаасаа хямдхан байхгүй. А тийм. Хош. Чи чи хайчваа. На нүур амаа яа тий? Тэнцээ багийн найзтайгаа таарад. Хашаа тэгээ багийн чинь найз чамаа тусаар дайлаад байгаа юм уу? Үгүй. Маань гоёвсон. Явцгаая. Энэ юу гэртээ? Энэ сайн хог аваа. За, суу, явъя. Явъя. Ой, Яа. явах юм уу, болох юм уу? Памби би чамд хэлээд байгаа шүү заа юу. Эртхэн буцсан дээрээ гэж. Тэг явна штэ зүгээр зүгээр ядраад тах чам. Одоо худлаа тэр. Суу. Яана. Яана одоо. Одоо яана. Аа за буу яа. Яагаад байгаа юм бэ чи? Яасан? Зүгээр үү хөөе. Зүгээрээ унтж штэ. Яа чинь? Яач? Яатдаг байна. Яа Зүгээр. А? Мэддэх юм байна уу? А? Машин нахаж хөдлөх нь үү? Мэддэж чинь үү? Юунаас болсон? Одоо асахгүй нөө машин. Та энэ машина ер нь мэддэм үү, мэддгүй юм уу? Юу ярьдаа чи? Мэдлгүй ядгийн. Наа чи бүх юм зүгээр байгаа байхгүй юу? Ямар ч асуудалгүй. Тэгсэн мөртлөө асахгүй юм. Асахгүй байх та хэрнэ. Хүш юу яах вэ? Хоёул ажиллаа бодох уу? А? Энэ бая чин энэ машинтайгаа хүн холбоотой ингээ юудээ. Хаан зогсвол би тэнд нь үлдэн мүлдэн гэсэн. Юу яа? Хоёул ажиллаа бодъё. Хүш бая би яахгүй шүү. Хүний захиас мөхөсөл авахгүй шүү заа юу. За тий. За яваа. Юу яриад байгаа юм? Баягийг аваад явахгүй болохгүй. Үлдэн гэсэн шүү дээ. Тий? Юу нэ? А? Хой, хой бацаам. Би таныг юу гэж хэлсэн бэлээ? Бизнесийн хамгийн гол зарчим юу юм? Тууштай байх. Төрөөлж хөдлөх, төрөөлж алхах. Мэдэж гэнэ үү? Алхах чамаагүй би эндээс явна заа. Тусаа эндээ үлдээч. Би үлдэнэ гэж байхгүй. Нана байж. Би өнөөдөр авч байгаа юм. Оослаатай юм. Одоо удан да. Нана байж. Олон долоон гутаадах ядраа тэ дугаагаад. Өөрөө л тэгжсэн шүү дээ машин контроль. За яг уу би билээ. Ма, нүур нүрэ арч. Хаач хүлээ. Явах газраа дүүн мэдж байгаа. Би удахгүй ирээд аав заа юу? Намайг эртэл байж байгаа. Хайртай шүү. Баш хоёроо. Гурлаа замаас гарчаад байгаа юм шүү. Шуураад зам арилцлаа л та. Тэрнээс бол энэ зүг зөвлөдөө. Та хоёр чинь мэдээд яваад байгаагүй юм уу? Мэдгүй яваадсан юм уу? Уг нь мэддэг байсан л та. За юу ч гэсэн жоохон явъя. За. Гэтэ миний машин байсан бол гурлаа ингэ зовхгүй байхгүй юу? Та одоо яваад хийжээ даа. Хаашаа? Хаашаа яваад байгаа юм бэ? Энэ алхаад авахгүй юу? Үхлээ. Яа. Бас шуураад байна шүү дээ. Ээжээ! Яа, яваад туцгаа. Хөлтөж өгнө. Би цаашаа явж чадахгүй. Би бас хөлтөж өгье. Аяга. Бэ зөвхөнтэй байж үзээгүй шүү дээ би. Бурхад хэрэгтэй хүн би биш үү? Уг. Гурлаа. Хад жогоо цаашаа өвид дадгүй. Хорой зайл байд магадгүй. Өдөр хаалгач явлаа шүү дээ. Тэг шаал олдохгүй байх шүү дээ. Яа. Хөлтөд. Хүчээд. Юу өөхөх? Ятад мод олоод чатаагаад тулаад тэртэ түхүү хоёроо. Хот цамд ирж байхад ямар мод байсан юм. Битүү. Ус. Бусан дээр хүч авч байхад ирээ үсттэй. Тэгвэл өөрсөндөө байгаа юмуд бүгдээр шатаад уу? Тэгээд дулаацлаа. Байхна түнхэд чи юу вэ? Шатаахад дулаах уу? Алла на түнхэ наач өгч. Шатаач. Хурдлаач. Одоо би түрүү дуудаад байна. Энэ бэлэг шатаач. Нэрт. Дахиж жоохон ч гэсэн дулаах юм байж тэ. Аа тагаас. Яса. Би л дулаацгаа болчих. Та хоёр нь галандаа дулаац. За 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 за. Нүтэй билээ шүү. Дахиад нэг нь хийгээч. Би хийх чинь. Ер нь ингэж ч нэмэргүй л дээ. Энэ гал угаасаа бид гурыг удаан тулаацуулж чадахгүй. Энд ингээл хөөх юм байна л да. Энэ мөнгийг Чи яг ч юм үлдэг. Мөнгө бол олдно. Хүний амь нас бол олдохгүй байгаа. Тийм битээ. Тач. Ямар тэр бүр вэ? Нэрэл. Уус хүний эрүүл мэнд бол олдохгүй. Би ч сэний шатал. Хоёр бодлоо юм уу? За за за. Хоёр. За зүгээр гараа. Би мөнгө төр мөнгөө хийхгүй шүү ой. Оо, дорндоо өөртөө мөнгөө шатаачингуудаа би л одоо мөнгө зүрх шатаахгүй шүү. Ой, бая би чам мөнгө төр зээлэхгүй шүү мэдв. Лайв юм тайр. Чи тэгээ ааш энд хөлдөж өгөх гээд байгаа юм уу? Тийх гээд байгаа. Тийх гээд байгаа. Баях. Хоёлаа яаж хийж гад мод олж ирэхгүй бол энэ гал унтрах гээд байна. Хоёлаа гэл модонд яваад ирээ. Түмэн харин энэ галаа сайн манад байж байгаа даа юу? Ганцаараа юу? Тэгээд өөр хинтээ байх гэдэг. Та бодлого. Ёй. Та яаж хийж гад мод олж ирэх. Хурдлаарай. Энэ ганцаар хурдлаа шүү дээ. Хүй. Унтарлаа та яана. Юу вэ? Баяга. Бая. Бүлтэгэ. Хүчис хоёр бүрч байгаа юм чи шүү дээ. Яана унтарлаа. Задах мөнгө бас. Галын бурхан. Цоо. Баяа. Баяа. Хүн бэ нү? Чон уу? Хүрээ. Хавтавтай гэж. Баяа бүр хүн гэсэн боолсон. Түгэрөө байна би. Хөлдөгчтэй. Галасаа. Нам байна уу чи? Кон. Би таныга яасан тамайлан гэж эцэст нь таныга оллоо гэж хүнтэй нэг тэрч болох уу? Наашралта. Яасан бэ? Бид нар энэ хаана ирсэн бэ? Юу гэнэ? Яатаа бэ? А? Бид нар энэ хаана ирсэн бэ? Ямар гоё газар вэ? Юу? Хүн байна уу? Цол мөсөн байж тээ. Одоо замаа мэдхгүй гурлаа яана. Новш, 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 новш. Яах гэж анханасаа та хоёртой хамт явбаа. Хайр мөнгө. Бодгоор гол харлаадах. Өш бүлтэкэ. Нөгөө нэг таньдаг хүн чинь цаага зээлэр өгөх үү? Хөөс бүлтэк. Баяах юм асуугаад байна шүү дээ. Баяруу. Би та хоёрт нэг юм хэлэх ёстой юм шиг байна. Зээлэхгүй гэж юу? Өш, зээлгэр болох юм бол 50 50%-аар зээлэн шүү хөөе. Тэ. Би яг үнэнгээ хэлье. Ямар үнэ? Аа, чи мөнгө шатаагаагүй мэн тэ? Энэ тэгнэ, энэ яг тэгэх гээдсэн юм. Би та хоёрт худлаа ярьсан юм аа. Хаанч цаа буганы шир авна гэсэн тар байгаагүй. Би хүмүүстэй хувилдаж энэ бүгдийг зохиосон байхгүй. Чи одоо тоглоод байгаа юм уу? Аа? Яасан гинэ? Би та хоёрт худлаа ярьсан юм аа. Би ээжтэйгээ уулзах гэж энэ бүгдийг зохиосон байхгүй. Баяхаа би уг нь танд хэлсэн шүү дээ. Тэгсэн чинь та миний үгийг данш тоогоогүй. Тэгээд танд би худлаа яриад энэ хүртэл авчирсан байхгүй. Гэтэ ийм юм болно гэж огт бодсонгүй. Чи юм одоо юу хуцаад байгаа юм бэ? Аа? Хуцаад. Аа? Юугаа хуцаад байгаа юм бэ? Аа? Бас би чи дээр ээжийг хайж олоход ямар хамаатай юм бэ новшоо? Тэр хүний мөнгө шатаалгаад чи миний мөнгө үзэх гэж ингэсэн үү? Аа? Хөш би хөлдөө өгсөн бол миний амийг чиний дээр ээж чинь төлөх юм уу? Новшин. Би чамайг бус гэж гуйсан мэдээ. Би чиний дээр мөнгө төлнө, төлнө да. Гоо чи төлнө. Би чамайг төлөөлнө ч юм уу заа юу? Али. Чи бодоод өгнө шүү дээ. Яаж наач юм уу? Аа? Чи ч саа төлөх юм новшин мэдүү? Тоор хоёулаа төлөх шүү. Шнууд. Явлаа мэдүү. Чи хаач гадаа юм бэ? Чамд ямар хамаатай? Хой хөлдөж өгөөрэй за. Баяхаа. Дүүгээ уудлаарай. Би итгээд уулзмаар байсан. Миний хэд намайг энэ тамцаар минь танисаа гэсэндээ дүүн тамцаа идэж холдуугүй аахгүй. Би ээжигээ дүндөө хайд. Олдоогүй. Сая аав байгаа газрын таад өгсөн. Тэгээд уултах гэж явж байгаа нь энэ л дээ. Чи тэгээд анханасаа ахта бүх үнэнгээ хэлчих болдгүй юм. Яагаад намайг дандаа ингэж зовоод вэ? Хэрвээ чи бүх үнэнгээ хэлсэн бол би чамайг ойлгоход хамт явна шүү дээ. Би тань дандаа гайвалдаг. Дүүгээ хуучлаарай хаа. Чи ч муу дүү юм да. Энэ хүрээ дүүн цаашаага гандараа явъя даа. Дүүгээ хуучлаарай. Хой. Би чамайг үнэхээр л ээж дээр чи хүргэж өгөх гэж энд ирсэн бол хүргээд өгье заа юу. Би тэгээ ч угаасаа юу гэж дүүгээ ганцаараа цааш нь явуулах үү. Муу бацаа минь. Аха! Сая юу дуурсан бэ? Мөс туураад байна. Юу мөс? Бид нар мөсөн дээр байгаа юм уу? Ха чимээ. Битгий гаргаарай. За. Та одоо гайгүй шиг. Та байж та. Чи яаж байгаа юм бэ? Үлдээсэн. Зүгээр үү? Би дөө. Чи ер нь дандаа яхаараа энэ тэндээс унаад би чамайг татаж гаргаж ит юм бэ? Кино юм ааш. Чи гэхдээ анхнаасаа ахта ээжигээ хайж байгаа гэдгийг хэлсэн бол нэрээр нь архиваас хайчиж болох байсан шүү дээ. Тийм газар байд юм уу? Байлгүй яах вэ? Тэгээд тэс ээж мэдээлүүд бүхэн байх юм уу тэгээд? Э? Танаа ээж, ээж чи ээж, эмээ, өвөө, илэн цуланц 9 үеэрээ тэнцээ чинь гараад ирнэ шүү дээ. Тийм амархан юмыг ингэж хүндрүүлээд. Өө. Одоо тэгээд яах вэ? Э? Одоо яах вэ? Хоёлаа энэ хүрсэн юм чинь. Ээжийг нь хайж олно. Баярлалаа. Лагс. Баяха. Аа. Дүү нэрээ ээжтэй хэлэх үгээ хэлж байгаа. Та сонсох уу? Ямар үг юм? Тань байна уу ээжээ? Бүлтээх хүү найна. Хүүн таныгаа яасан их хайрлан гэж эцэст нь оллоо ээжээ. Хүүн таныг тэрвэрч болох уу? Хэтэлч. Таарч болохгүй шүү. Гоё боллоо те. Танай ээж чинь. Цаад юм. Гүү ах. Очих газар болоогүй те. Болоогүй гэж ядаж чамд аав чинь нэр нь хин гэдгийг хэлсэн юм. Дээ хөөрхий энэ буу нороод. Мэ. Али. Адгаар. Баасан сүрэнгийн цэнт сүрэн 46 настай бор өөх. Гүчтэд ийм юм байсан бол эртний надад өгчдгүй юм. Одоо энийг чимэр цаад энэ айлуудаас асуу заа. Та яа ээжийг мэднэ нү? А? Ээжийг мэднэ нү? Энэ ах танихгүй байна. Мэдгүй хөт. За дахиад ийш айлуудаас явж асуу. За за. Той байж. Яава? Хам ганцаар орчтой. Юу зүгээр хамт оролдоо. Үгүй чи аягүй бол ороод надад айлынхаа хүмүүсээс янз янз юм асуугаад гарч ирэхгүй юм болно. Яах гэдэг ийм олуулаа айлд орж хүндрэл учруулад тийм үстэй. За за за. Би орчод. Хурдаарай. За чи наа байж. За. Гоё хоол өгөл дуудаарай за дүүгээ. Тэгье. За. Яа, хөдлөө шүү. Хурдлаад дээ, хурдлаад. Та юу вэ? Мэднэ гэнэ үү? А? Ха? Юу гэдэг вэ? Харин бас танихгүй байна. Мэдхгүй л гэдэг. Бис зөндөө асуулт гэсэн чинь. Тийш тэр айлаас асуу. Тий. Мэдхгүй юм чи тий. Тань би яасан бол санаа зовдох юм. Муудалтаа салгад тэр цаана нэг сум харагдаад байсан те. Тэр дүүрүүл явсан. Хоёлоо тийш очиж болов юм уу? Хоёулынгийнх нь зорилгоцын өөр сүдээ байгаа. Энэ далаа баях түн түн гэд амар дуурж байгаад. Тэгтээ түмэрхгүй айлтгүй. Тэ түн түн гэд цонслон сая та. Доороос Ой баях. 4 5 айлаар ороод асуугаад тахад ерөөсө бүгдээр мэдхгүй мэдхгүй гэдэг тий. Сони юм аа. Бүлтэкэ. А? Чи нэг тийм Монгол ёс мэдхүү. Ямар ёс? Монголчууд бие биентэйгээ хөөрөглөхдөө ямар үе толгойг нь чангалж өгдөг лээ? Мэдхгүй. Ямар үед? Нөгөө хүндээ тааруу мэдээ хэлэх үедээ толгойг нь маш сайн чангалаад өгдөг юм байна л да. Хан чамтай хөөрөглөх гэсэн чи хөөрөх байдгүй. Юу ч үг юм бэ? Мэдөө. Амьдрал ер нь хүнд янз бүрийн зүйл тохиолдно. Жаргалтай, зовлонтой. Тэ? Чи тэрийг бол мэдж байгаа шүү дээ. Миний түүх ээж 6 жилийн өмнө нас орсон юм. Та яаж мэдтий? Хоёлаа айлуудаар асуугаад явж хахад хамгийн эхнийх нь айлаас ахуулаад бүгдээрээ танай ээжийг таньдаг юм л. Тэгээд ахт нь хэлсэн. Мэдээ удлаа яа даа юу? Мэд тайван багаарай. Идэхгүй байна. Идэхгүй байна даа. Удлаа. Бүлтэкэ. Таны одоо л видео дүүгөө уудлаарай. Ануу ээж. Хүн бүтээх байна. Би таныга олоод ирлээ ээж. Хүн таны тэрч болов уу ээж? Дахиж надад энэ цамц ирэхгүй юм байна. Ирэхгүй юм байна, энэ цамц ирэхгүй юм байна. Энэ ирэхгүй надад. Мэдээ тавшираа. Сайн уу ээж? Хүн анаа бүлтээг байна. Хүн таныга. Одоо ирлээ ээж. Би таныг дэвэрж болох уу ээж? Хүн бүлтээг байна ээж. Энэ цамц ирэхгүй юм байна. За, баярлалаа. Танд бас их баярлж байгаа шүү. Зүгээрээ хат. Хоёр дүүгээ те гоё хоол моол өгөөд гэртээ хонуулж байгаа. Зөндөө их баярлж байгаа. Бид тэр замдаа машина ивчихгүй юу? Тэгээ балраад өчнөө л бас үзлээ. Дүнжих чангард нүг гэрээс ирчих үү. Таар нь хэдэн хүүхэдтэй юм бэ? Хоёр охинтой. Хоёр охин. Гоё юм аа. Би энэ дүүгээл өрөвдөд. Хөрхөн өнөөдөр хүртэл их л зовлон үзэж байгаа юм да. Сайн байна уу ихтэй? Та энэ цамцыг ойсон уу? Та энэ цамцыг мэдэхгүй биз? Тэгээд мэд үчи одоо аавтайгаа амьдардаг байхгүй юу? Аавыг нь Батцорг гэж юм баг. Хүүхэд байхад нь л танаа энэ хавьяас аав ээж хоёр нь салаал тэгэл аавыгаа дагаад явсан гэсэн. Тэр үеэс өнөөдрийг хүртэл ээжигээ ямар их сансан болоо. Та нар өмссөн байгаа цагаан цамцыг харсан биз дээ? Тэр цамцаа өмсчих юм бол ээжтэй танигдана гэж боддог. Тийм л гинэн хүн шүү дээ минь дүү. Сайн байна уу ээж? Миний хүү. Миний хүү. Хоо баях одоо буцаа хөөе. Өмчөрлөө. Бүр хөвтөрлөө. Яа, бис нам тасарсан юм бэ? Чи одоо айлын гэрийн голд суучихад юу тавьлаад байгаа юм бэ? Бол баях. Та одоо хэдий бүтлгүй ч гэсэндээ бас хүнд хэрэгтэй хөө юм аа. Өөртөө. Хоёулаа өөртөө олоод иртэн байна. Юу? Хараа. Чи одоо юу яриад байгаа юм бэ? Юу гэж? Манай ээдийг. Хм? Та одоо хүний овг нэрийг буруу айлуудаар асуугаад яваад байсан юм шүү. Баасан түрэнгийн Тэн Зүрэн гэдэг нарыг Тэн Зүрэнгийн Баасан түрэн гэдэг хүнийг баахан асуугаа явцсан. Ядчих тэнцэн тийм хүн бас байдаг гэж бас юу дээ. Эд ч юм уу? Тий. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайн. Тийм үү? Тий. Оо. Би нэрэл тэгж асууд. Гэхдээ тийм хүн нэрээ байсан юм байна л да тий. Харин тий, тийм хүн бас байдаг юм. Ямар сайн юм. Тэгэл. За асаагаарай. Хөөе. Асааха. Асчлааха. Асаа. Асаа асаа. Та. За тэг холбоотой байдаг юм шүү дээ. Тэгэлгүй ахтай ээж. Аавтаа минь дамжуулаарай. Тэгнэ ээж. Орж гарч байгаарай миний хүү. За ойлголоо. Баяртай. Та хоёр сайн сууж байгаарай. Уцаар яриарай. За сайн сууж байгаарай. За баяртай ах эгч хоёр. Сайн сууж байгаарай. Баяртай. Очоод уцаар яриарай. За. Тэкэ. Чи нэрээ нөгөө ээжтэй хэлэхээ бэлдээдсэн үгээ хэлж чадсан уу? Яг тагаа тулгаар бас яг бэлэн шиг хэлж чадаагүй. Энэ аавын чинь дээл 25 жил хадгаллаа. Одоо эзэнд нь өгөх нь зөв байх. Манай аав чамайг төрдөг жил аавыг чи ядуу хоосноор дуудаад хөөгөөд явуулсан. Аав чинь тэр үед өнчин байсан. Тэгээд хөөгдөж тугдаад л явсан. Ээжийн цуг яв гэж зөндөө гуйсан ч ээж нь яваагүй. Аав чинь маш их гомдсон. Тэгээд чамайг аваад явахдаа би хизээч эргэж ирэхгүй гэд уйлаад явсан. Аав чинь чамайг өсгөхдөө ямар амьдрал туулсныг ээж нь бараг мэднэ. Миний хүү, аавыгаа хайрлаж яваарай. Сайн байна уу аваа? Үлдэх хүн байна. Хүн тань дээрээ эргээд ирлээ аваа. Хүн таныг тэгж болох уу? Ааширт. Чамаас мөнгө төгрөг авах чинь юу яриа бодох юм. За тэр яг гоё тэр өөр юм аа өөр юм. За сайн суучихсан аваа. Сайн сайн. Гэхдээ тэр чамаас мөнгө авна гэж мохогч байн байл эргэлдээд тах юм. Би юм. Тий. Би хэдээс ав. Оо хэд хоног өмнө ирсэн. Цагаан сарын шиний нэгэн аваа ирнэ дэхөө. Болгоно бүгдээрээ хайр. Гүдгүр бүтгэр тойлгор бүлчгөр далжихаар алцгар бүтгэр шувгар айдас матыг үтэж гарнаа. Муу талад хоёр тоогоо үдэж харнаа. Ирэх жилийн төөргийг үтэж харнаа. Хилдэнд сайн сайхныг үтэж авнаа. 17 дугаар жарны хордоо могоо гэл та биш андуур модон могоо гэл хоёр дундаг ахта баяр хүрэмдээ. Сайхан чин дээр ёроо дөрөг ёо. За би ч гэсэн ингээд ер нь хөдлөе доо. Оо за. Хотод очиж хийх ажил зөндөө байна. Нөхөө бая ахыгаа бэлгээ өгсөн үү? За яах юм бэ? Яах юм бэлэг мэлгээ. Баях та бэлгээ амдэр нь аваад явах юм уу эсвэл нэдлаад аваад явах уу? Юу гэсэн үг юм бэ? Аа бид хоёр танд 100 хонь бэлгэлж байгаа маа. Нэр юм уу? За худлаа гэж бодвол болох юм ээ. Үгүй ээ гү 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 би худлаа гэж хэлээгүй шүү дээ. Болж байгаа юм уу да хоёроо. Болтгүй аав хоёлаа. Тэгвэл гаргаад би нөхөө бэлцээч хоноо. Үгүй ээ би худлаа гэж тэгэл өгнө гэсээрээ л өчөөч дээ яах вэ чи бэлэг гэж бодож байна. За за би нөхөө гараад бэлгүүд байна. Ачаад өгнө нөхөө. Би дуугаад аваад ирсэн байгаа. За тэг. За ста их баярлалаа. Найд хүндрэл учруулж яах гэдэг хоёлаа. Ийм бодуулаа. Би зөв ганцаараа орчих. Өөрөө бүтээсэн. Би бүтээсэн автуусан даа шүү дээ. Би юу? Тэгээ солгоор. Ийшээ жүжиглэж байна. Хой. Хотод нэрээ тийм өсөх хон зарагдаад байна. Хүлээж байгаа гацэг. Энэ ямар нэг бисээ газар юу юм бэ? За. За. Борд за. За. Гацэг. За. Тэгээ дуулаа. Энд чи өстой харин бизнес байна уу юу? Түн баяжчих юм шүү. Түн баяжчих. Одоо нөө нөхөс гоё. За. Явсан. Энэ хүлээ. Гэ зураг дуусчихна. Аа.